Аав нь хүүгээ согтуу явахыг үзлээ. Азгүй хүнээ би мөн. Аманд багтдаг байсан тэр хөөрхөн хөл нь агуу орчлонг онож ядан тэнчигнэн. Залуу насны багтаж ядсан аганд заамны товч нулимс шиг унаж дээл битгий хэл, дэлхий багдах чиний насыг аав нь үйл хуйлартал янз гайхмар дийн дэлсүүлний салхин дунд үнэн дүнжгэр уулсынхаа дэнжбэлийн цэцгэн дунд бүрэг номхон зантай нь бүдрэгтэн гутадгүй зоригтой нь орхисонсон алдрайхан үрээн согтуу явахыг харахад алтан ургийн баг нь ганхаж байх шиг уйтай. Аавынхаа чи лав хоёр болгон үзэж байгаа. Нэг нь үхэхэд нөгөө нь үлдэх юм шиг дэвэрч байгаа. Үнэндээ чи бид хоёр хэн хэндээ ганцхан шүү. Үр минь ээ.